Hi, өнөөдөр та нарт аймар гоё газар үзүүлэх гээд ирсэн байна. Вау! За, бид гурав амралтынхаа өдрөөр ийм хөөрхөн мини хүрхрээтэй газар ирж амрах гээд ирсэн байгаа. Энэ замаар нь ингээд тойроод алхаад явхаар хөөрхөн суудаг хэсгүүд, ширээ сандлууд, сааднууд байдаг юм билээ. Тийш нь одоо бид гурав яваад суух гэж байна. Америкчууд ингээд энд тэнд далбаагаа ингээд зооцсон байдаг. <laughs> Ер нь бол хаа сайгүй далбаа нь байж байдаг. За, тэгээд хүмүүс гэр бүлээрээ нэлээн ирж амардаг газар ах шүү гэсэн. Тэгээд чөлөөт цагаа хүүхдүүдтэйгээ хамт нэлээн өнгөрүүлдэг юм билээ. Бас тэжээвэр амьтдаа ихэнх нь ер нь нохойгоо их салхилуулж байгаа бас харагдчихсан. Нам гүм нэлээн хөөрхөн газар байсан. За, тэгээд ойртоод ирэхээр яг энэ усан дуслууд нь бас үсрээд исэн. Тэгээд маш их чийг мэдрэгдчихсэн. Ойроос яг иймэрхүү харагдаж байсан. Яг одоо ингэж жижигхэн харагдаж байгаа юм шиг боловч яг тулаад ирэхэд бас хөөрхөн тийм ч бас харагдаж байгаа шиг жижигхэн биш. Тэгээд загас байдаг юм билээ энэ дотор нь бас. Тэгээд хүүхдүүд дугуй мугуйгаа унаад явж байсан. Манай хоёр энд хөөрхөн гүйж байна. Манай охин ус руу орчих гээд байн байн гүйгээд сонирхолтой байх шигсэн. Тийм, хүүхэд хүүхдээ энд авчираад гүйлгэж байхад ер нь гоё санагдсан. Тайван болон. Ямар хөөрхөн мини маус вэ? Би тэд ийм snack авчирсан. Вау. Нөхөө яхаа энийг идэх юм уу? Энэ одоо заваарах байх даа. Манай охины snack нууд энд нь ингээ бичэн бичэн хийцэн. Энд ийм хоолнууд байгаа. Өндөг авокадо байна, банан байна. Cereal шүү дээ. Тэнд нэг хүн загас барьж байна. Эхнэр нь бас хажууд нь загас бариад сууж исэн. Аймар шидэж мэддэг, бүр нэлээн барьдаг, сурцтай ах байлээ. Хажуугаар ингээ сайн харвал утас нь харагдаад байгаа. Тийм, хөөрхөн загас магастай юм билээ. Загас барьдаг хүмүүст бол гоё л ах. Тэр дээр нэг хоёр хос байна. Тэр орой дээр нь ингэж бас гарч болдог юм билээ. Тэгээ бид хоёр бас гардаг юм уу гээд ярилцаад одоо жоохон хамт чиллрээд усны чимээ сонсцгооё. Тэрүүгээр тойроод ингээд тэр дээр орой дээр нь гардаг юм байна гээд манай хүн хэлж чинь. Тэгээд үгүй энэ талаар нь бас тойроод хүмүүс яваад байсан шүү дээ гэсэн чинь тийм үү, за би өөрөө очиод үзчихэд ирье гээд манай хүн өөрөө явахаар шийдсэн. Тэгээд за та хоёр наана байж л гээд ах шиг. Одоо байхгүйгээр хайчих вэ тий. Тэгэл бид хоёр нэг жоохон чиллрээл. Тэгээд дээшээ авираад тэр дээр харагдчихээн. Тэгээд ингэж явсаар байгаа түрүүний хосууд байсан. Одоо тэр охины харагдаж байгаа газар гарч ирэх юм болов уу гэсэн гарч ирдэггүй. Тэгээд би дараа нь өөрөө явахаар шийдээд зөрөөд явсан байгаа. За, би энэ дээшээ гарч үзэх гэж байна. Сая манай хүн гарчаад ирсэн аймар байна гинэ. Тэгээ болох байлгүй дээ. Оп оп. Нэлээн нэр өсгөр юм байна хөө. Би ингэж залчих нь чадах нь уу? Хүүшээ. Чадахгүй нэ. Үгүй чи нэр нэлээн хүүшээ. Аймар өсгөр юм байна. Энэ юу н гарах зориултгүй газар нь зүгээр юм. Хүмүүс гарсараа юм гаргацсан юм уу? За, амартаж гарчлаа. Опа. Ийм аймар өндөр шүү дээ.. За. Хоп, хоп. Хоп, хоп. Оп, оп. Оп, оп. Уу, энэ ч нэг юм юм байна. Би ядчихад микгүй маа, sorry. Дараа мик авч байгаад бичнэ за. Вау, энэ дээрээс нөгөө газар чинь ийм харагдчих. Энэ зүлгэн дээр нь явчих. Эндээс ингэж харагддаг юм байна. Аа, тэр чинь бүр тэр. Яа, энэ аймар юу юм аа. Энэ чинээс ингэж урссан юм шиг байна та. Энэ одоо бүр яг урсж байгаа цэг нь. Вау. Тэгээ бүр тэр цаанаас тэр хавьцаанаас ирж байна. Энэ нөгөө цаанаас урсж байгаа хэсэг нь энэ юм биш үү манайхаа. Тэр хангалаараа орж ирээд тэгээд Holy Canal Falls гэж байгаа юм байна шүү дээ. Энэ маань цаашаа урсаж явсаар байгаад тийшээ саяныхаар урагдах юм. За энэний цаагуур тэр модон дээгүүр дамжаа явбал үхчихдэг юм болов. Цаа талаас нь л ирэх юм байна л да. За. Йоо, арай арай. Тэгээ буцаа буугаа явж байсан чинь ийм могой явж байсан. Бүр аймар уу. Би хараад пүү ба ямар аймар юм бэ гэл ёо би бараг амьдралдаа анх удаа ингэж могой харж үзэж байгаа хаа. Аймар байсан хатгачгүй тэгээ бүр аймар яагаад. Манай хүн бүр хоёрыг харсан гэсэн дээр бурцаа бурцаа гэл өнгөрсөн. Энэ зогсоолоос хажуу тишээ яг машинаар явахгүй. Энэ замаар ингээд явсаар байгаад тойроод тэгээ тэр хүрхрээнийхээ тэр дээр нь ирдэг юм байна. Тэр орой дээр нь. Тэгээ бид хороо одоо нэгэнт ирснийх гээд тийшээ алхаад явах гэж байна. Нэ наашир. Тэр дээр нэг сандал шүү дээ. Эмэр цуухад. За алхаад байхаар иймэрхүү газраар явдаг юм байна. Бид хэд нартай өдөр бол нэрээ гэж бодсон чинь өнөөдөр наргүй байлаа. Гэхдээ наргүй нь бараг хамаагүй дээ. Гоё аймар нараа шараад ахгүй хэрнээ дулаахан хаяа аяа салхилаад байхаар илүү гоё юм уу. Энэнгээр тэгээд нэл усны хажууд болохоор аймар их шавар их шалбааг зөндөө байна. Хүүш би буруу замаар явчихлаа. Аймар шавартай урт өмд өмсдөг нь буруудсан байна. За дээр нь очиод уулзъя. <gasps> Playground байх шүү дээ. Нэг охин байсан яваад өглөө. Чистэ хөөрхөн газар шүү дээ. Гоё том савлуур байна. Манайхан бэрээч унаа шүү дээ. Аа. Гүсээ юм нөхөө. Энэ өстө гоё тоглоомын талбай шүү дээ. За авирч чадд юм бол. Аав нь ядарч тэр савлуур. Ядарсан уу? Савлуурн дээр. Ой ааваа чамайг орхиод савлуурн дээр суугаад байна. Тэр ард. Гүсэн гүсэн гүсэн. Хоёлаа тэр хоёр хүнийх дээр нь сууя нөхөө. Үүдэн. Үу юу минийхэн бэрээрээ. Онш өө зү. Когагацтэй. Вау. Бид дээр онгоцны сти. Аа ямар сайхан хорвоо. Оо за баярлалаа. Thank you. Сто аймар. Айхатай шүү. Хүүшээ. Үсэрчгүй би шээ. Миний яаж зогсон? Аа ингээд бууч. Так. Duck хөвөө явж байна. Тийм, жив жив. Хүй хүй хүй. Хүрхрээ маань тэр цаана харагдаж байна тэр буланд тэр. Энэ. За одоо тийш явах гэдэг. Ийм гоё ногоон талтай нар та. Тэнцэнэ гоё тоглоомын талбайтай, саадтай, нойлтой, энд нууртай. Ирсэн юм юм байгаа байхгүй. Манай Монголд ийм газар исэн бол та алахгүй юу? Гэр мэр байшин майхан сав бариад. За тэврээ. Хөтлөе. Тоглох гээд болсон. Тэгээл хүүхдүүд нэнд тоглоол. Ёстой. Ууж та алахгүй юу? Тийш яа миний ус үзье, ус үзье, шувуу үзье. Жив жив үзье. Цэцэг үгүй аа. <gasps> Аав нь цэцэг үгүй гэж байна. Энд хар даа, энд бүр гоё цэнхэр цэцэгнүүд шүү дээ. <gasps> Цэцэг гэрээ. <laughs> За. Өө тастай. Өө хайртай хайргүй. Хоёр талаас нь өргөж тоглоно гэт. За тэгэхээр нэг өргөч. За 1 2 3 яа. Фью. За одоо гарны үе боллоо. Аа энэ дээр ингээ гараа тийшээ тойроод. Явган аяллаа хөөрхөн хэсэгтэй л юм байна тий. Түрүүн чинь тэр доор ирч яваад өгсөн шүү дээ. Аа тийм байна тийм. Тийшээ гараад энэгээр л даа. Аа. За хэцүү байна уу? Энэ охиныг тэврээрэй. За дээрээсээ юм байсан байна. Бөө юм болчихож ирлээ шүү дээ. Бараг өөр газар очичоод ирлээ шүү дээ. За ийм хөөрхөн байна. Бид гурав шууд энийгээ гатлаа доошо бууж байна. Тэгэхгүй бол буцаад тойрвол бүтэхгүй байна уу. Нэг аймар ч уруу биш юм байна бас. И. Хамаар чигээд бүр аймар ядарч энэ мама яж тэврүүлнэ гээд сэлдэгвэ. За ингээд энэ хүртэл үзсэнд баярлалаа. Таалагдсан бол лайк дараарай. Bye bye. Баяртай ч юм уу. Баяртай. Баяртай шүү..